Mostly what told is a vega harke sungo bi horen tobolt tot haitrusar irnge sitile huchin harutun дурсан жа сэргээдэ сар жилүүдийг бүтэн болгох гээд дайро хүчин хугаслан тэрдэг зэрсэн аавыга зүрэса ига бодихо үзүрэса тага уцх гээч өндөлцөн сууди бахиха цангар замигийн тосоо амга хан хийгээд санцэмин аюнда бэр хийрдог хоти хотос авига ирингээд хорвогий нарын иридигсэн Шоу. UBS телевизээр ним гарагт 19 цаг 30 минутаас